Сайн байна уу? Намайг Хадангоо гэдэг. Одоо юу байдгийг одоо харцгаая. Энэ манай энэ миний зүйлсүүд төгсөн манай аав ээж нар бэлтгэсэн. Одоо өөр юм харцгаая. Манай дүү маань энэ ээ. За, одоо өөр юм авчаад харуул. Яваад. Одоо нэг ийм юм байдаг. Одоо нэг хоол юм байдаг. Хоол идэх юм байдаг. За, одоо дараач. Одоо нэг юм шүтээ. За. Эмчийн тоглоом байдаг. Ийм эмчийн тоглоом байдаг. За, одоо явлаа. Хөрөвч. Одоо ийм хөрвөгч байдаг. Дотор нь юу байгаа бол? Дотор нь бас мөнгө байгаа. Харуул. Энэ миний төрөвч байна. Энэ бол дотор нь мөнгө байгаа. 20 мянга. Миний төрсөн өдрөөр бэлгэсэн. За, дараагийн газар руугаа. За. Яа. Өнөөдөр мантуу За, одоо ийм Пикачу байдаг. Одоо нэг ийм Пикачу байдаг. За. Нөгөө юмаа өөр юм хараад. За, нөгөө би Сайн байна уу? Одоо миний манай бичлэг маань дууссан байна. Танд сонсох одоо дууссан байна. Одоо 12 сарын 31-нд бичлэг хийн. Бас 12 сарын 30-нд бичлэг хийн. Одоо хоёр бичлэг. Одоо нэг бичлэг хэрэгтэй байгаа. Баяртай..